New TerraVox компанийн 2012 онд мэдээллийн технологи харилцаа холбооны тоног төхөөрөмжийн худалдаа програм хангамжийн үйлчилгээг бүхэл төвчний хэрэглэгчдэд хүргэх зорилготойгоор анх байгуулагдсан. Идэвхтэй имлэгийн тоног төхөөрөмж импорт худалдаа засвар үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаагаа өргөжүүлэн ажиллаж байна. Манай компани бизнес санхүү, маркетинг, хүний нөөц болон олон улсын худалдааны чиглэлээр мэрэгсэн ажилтнуудтай ба имлэгийн тоног төхөөрөмж цөмийн технологич, программист, электроникийн инженерүүдээс бүрдсэн чадварлаг инженер техникийн албатай. Бид ажилтнуудынхаа мэдлэг мэрэгжлийн ур чадварыг дээшлүүлэхэд байнга анхаарч ажилладаг бөгөөд байгууллагын болон олон улсын чанартай сургалт хөтөлбөрүүдэд ажилтнуудаа хамруулсаар байна. Цаашдаж ажилтнуудынхаа мэрэгжлийн ур чадварыг байнга сайжруулж, туршлагатай чадварлаг хамт олны мэрэгсэн үйл ажиллагаан дээр үндэслэн чанартай, найдвартай үйлчилгээ үзүүлэхийг зорилго болгон ажиллана. Манай компани Эрүүл мэндийн яам, Барилга хот байгуулалтын яам, Харилцаа холбооны зохицуулах хорооноос олгосон 3 төрлийн тусгай зөвшөөрлийн хүрээнд Монгол улсын стандартыг мөрлөг болгон үйл ажиллагаа явуулж байна. Үйл ажиллагааны чиглэл. Манай компани дэлхийн тэргүүлэх үйлдвэрлэгчдээс нарийн мэрэгжлийн дэвшилтэд тоног төхөөрөмжийг хэрэглэгчдэд нийлүүлж борлуулалтын дараах цогц үйлчилгээг санал болгодог. Үүнд имлэгийн бүх төрлийн тоног төхөөрөмж, видео дүрс, дамжуулалт дээр суурилсан зайн оншлого, хурлын төхөөрөмж, програм хөгжүүлэлт, сургалтын бүртгэл санхүүгийн компьютер техник тоног төхөөрөмж, мэдээллийн технологийн зөвлөх үйлчилгээ. Бид нэр хүндтэй гадаадын түнш байгууллагуудтай хамтран ажилладаг бөгөөд бүтээгдэхүүний чанар хэрэглээ аюулгүй ажиллагаандаа бүрэн итгэлтэй байдаг. Бид дараах үйлчилгээг мэрэгжлийн өндөр түвшинд үзүүлдэг. Үүнд харилцагч байгууллагуудад тоног төхөөрөмж нийлүүлэх, суйрлуулах, тоног төхөөрөмжийн ашиглалтын сургалт явуулах, монгол хэл дээрх гарын авлагаар хангах, шаарлалтаа үед хэрэглэгчийн хүсэл дээр гэрэт болон дуудлагын засвар үйлчилгээг гүйцэтгэх, сэлбэг хэрэгслэр хангах зэрэг үйлчилгээг найдвартай хийж гүйцэтгэж байна. Бидний хэрэгжүүлж буй төсөл хөтөлбөрүүдээс танилцуулбал 2019 онд Төрийн Тусгай албан хаагчдын нэгдсэн имлэгт тоног төхөөрөмж худалдах худалдан авах гэрээний хүрээнд үйлчлүүлэгчийн шинжилгээний хариу хэвлэх COS машин, өвчтний мэдээлэлтэй буговч хэвлэх принтер, сувлагч дуудах цаг зэргийг амжилттай нийлүүлж суулгасан. 2018-2020 онуудад Эрүүл мэндийн яам, Бэлгийн Вант улсын хамтарсан баруун бүсийн эмчилгээ оншилгоог чадварчлуулах төслийн хүрээнд Ховд аймгийн бүсийн оншилгоо эмчилгээний төвд 100 гаруй нэр төрлийн тоног төхөөрөмжийг амжилттай суйрлуулж хүлээлхэн өгсөн ба баталгаад хугацаанд 3 жилийн засвар үйлчилгээг хариуцсан ажиллаж байна. Хүчил төрөгчийн гурвалсан системийн үйлдвэр. Баруун бүсийн анхны гурвалсан систем бүхий үйлдвэр нь 20 метр куб цагт 93-96% хүчил төрөгч үйлдвэрлэх бөгөөд 40 метр куб цагт бүхий вакуум систем мөн хоногт 20 баллон цэнэглэх хүчин чадал бүхий бустерийн хамт амжилттай суйрлуулан хүлээлгэж өгсөн ба ашиглалт засвар үйлчилгээг нь хариуцсан ажиллаж байна.